Улсын хурал, засгийн газар хамтран бас нэлээдгүй төсөв санхүүжилтээр 2022 оноос улсын төсвөөс 420 орчим, за одоо ингээд 100 сая доллар гэд ингээд орж ирэх юм байна. Энэ сангийн амны хөгжлийн санхүүжилтийн газрын даргаас нийт ер нь Улаанбаатар хотод ямар ямар чиглэлийн хичнээн янзын зээл төсөлмжийн төслүүд хэрэгжиж байгаа вэ? Хэрэгжилт явц ерөнхийдөө ямар хуу байгаа вэ? За сангийн сайдаас энэ бол буцаж эргэн төлөгдөх нөхцөлтэй зээл байгаа. Одоо дамжуулан зээллийг Улаанбаатар хотод ерөнхийдөө хичнээн төвөргний ийм одоо дамжуулан зээллийг байгаа вэ? Эргэн төлөлт нь хэр явагдаж байгаа вэ? Өмнө нь бас эргэн төлөлж явах удаашралтай зээл тусламжийн хөтөлбөрүүд байсан. Ер нь бол яг хаа дамжуулан зээллэг гээд Монгол Улсын засгийн газрын зээлийн хэмжээ нэмэгдэд байдаг. Цаашаа заримдаа бид нэр төрийн хэмжээ компани аж ахуйн нэгж рүү нийслэл Улаанбаатар хот руу гээд ингээд аймаг орон нутг руу гээд зээлчээд буцаад эргэн төлөлт нь бас цагтаа хийгддэггүй ийм бас одоо нөхцөл байдал бас их байдгаа. За энэ ч гэсэн манай өрийн хэмжээг бас нэмэхэд бас нөлөөлдөг. Авах болохоро асуудалгүй асуудалгүй бид нэр төлчин гэж хэлээд авчихад яг төлөх болохоро чатгаа авчлаа. Тооцоо судалгаа буруу байсан байх, дутуу байсан ч байх гэдэг юм уу. Ийм байдлаар бас эргэн төлөгддөггүй. Тэгэхээр за энэ бол ингээ баахан зам баригдах юм байна. Тэгээ энүүнийг одоо нөгөө төлбөртэй зам болгож эргэн төлөлт хийнэ гэж байгаа юм уу? Эсвэл Улаанбаатар хот өөрийнхөө орлогоос энүүнийг эргэн төлнө гэж хариуцж авч хийж байгаа юм уу? За энэ бол мэдээж 20 бараг 20 гаруй жилийн дараа эргэн төлөлтөнд явагдах юм байлээ тий. Тэгэхээр энэ энүүн дээр тодруулга авах гэсэн. За болдын чухлын сангийн сайд асуултанд хариулна. За боломжийн өгшүүн асуулт нэрлэе. Нийт 18 төсөл 423 тэрбум 446.9 сая төгрөгийн ийм дамжуулан зэлийг нийслэлдэр хэрэгжүүлж байгаа. За таны хэлсэн бол үнэ. Өнөөдрийг хүртэл эргэн төлөлд нийслэлээс өрнөх тар байгаа. За сүүлийн жилийн хувьд дөрвтөө өөрчлөлт гараагүй байгаа. За харин эх жилээс шууд данснаас нь суудлын тооцоохоор ярилцсан байгаа. За тийм учраас нийслэл эдгээр төслүүдийнхээ эдийн засгийн өрөөгөөж эргэн төлөлтөн дээр онцгой анхаарах ёстой байгаа. За 82 нийслэлийн засаг дарга сумын газар. Тэгээ ер нь зөвхөн эргэн төлөлтөөр бид нар бас онцгой анхаарч байгаа. Энэ нөгөө эргэцүүлэн чадамжийн сүүлийн 27 жилийн хугацаанд Улаанбаатар хот бол өөрийгөө тэтгэх эдийн засаг болох юмш болцоогүй явж ирсэн. Харин энэ удаагийн их хурл дээр нийслэл эргэцүүлэн байдлын тухай хууль дээр нь хэд хэдэн томоохон одоо дэвшил авчрах юм заалтуудыг оруулж иж манай их хурлын гишүүд баталж өгснөөр Улаанбаатар хотод бас энэ эдийн засгийн гитлэх бие даах энэ суур нөхцөлийг бол бас хийж өгсөнд энэ бидний энэ 22 онд хийгдэх ажлын гол одоо бас суур зохицуулт гэж харж байгаа. Өмнө нь бол хот төр бол ерөөсөө өрийн удирдлагын одоо тийм менежмент хийдэг юм бодлого бол ерөөсөө байгаагүй энэ 27 жилийн хугацаанд. Зээл аваалаад байдаг, урсгалаараа яваад байдаг. Тэгээ зохицуулт нь хаана байдیں۔ Тэгэхээр энийг хийдэг хүн байхгүй, энийг хийдэг баг байхгүй. Тэгээ яаж Улаанбаатар хотын зээлийн удирдлага өрийн удирдлагыг одоо зохицуулж явж байгаа гэдэг нь үнэхээр энэ одоо бас тийм ойлгомжгүй явж ирсэнд асуудлын гол байсан. Одоо бид нэр өрийн удирдлагын ташигтай болоод энэ зээл тусламж урт хугацаанд давсан байгаа зээлийн хүсвэрүүд энэ 90 оноос хойш явцсан байгаа бүх үр төлбөрийн асуудлыг зохицуулах ийм зохицуултан дээр манай одоо бас багийн хүмүүсүүд бол 22 оны 1 сарын 1-ний хууль хөвчин төгөлдөр мөрдөгдөөд эхлэхээр бид нар бол одоо ажиллаад явчихна. Дэлхийн банктай ярьсан. Дэлхийн банктай яриад бид нар бас энэ юуны өрийн удирдлага дээр болохоор за бас техникийн тусалцаа авах хамтарч ажиллах энэ одоо тал дээр нэлээд идэвхтэй бас бид нар ажиллахаар бол одоо талууд гарын үсэг зураад ингээд явж байгаа. Сангийн яамч гэсэн бас энэ Дэлхийн банк болон бусад одоо энэ олон улсын байгууллагууд дээр л байнгын техникийн тусалцаа авч явдаг. Одоо хотвол яг тэр арга зам руу орно л гэж одоо бодож байгаа. Тэгжээж бид нэр энэ өрийн удирдлага бусад зээлийн их хөсвөрүүдэд зохицуулаж одоо бас ингэж зүв явно гэж харж байгаа. 97 тийм батгүй сангийн яамны өвлийн сахиултын газар. За болгонтай гишүүний асуултанд хариулъя. Яг 2022 оны байдлаар нийслэлийн засаг даргын тамгын газар дээр хэрэгжиж байгаа төсөл арга хэмжээнд 20 зээлийн их үсвэр 6 буцалтгүй тусламжийн их үсвэр байна. Америкийн нэгдсэн улсын мянганы сорилын сангийн 350 сая долларын үндтний усны их үсвэрийг бүрдүүлэх саарл ус ашиглах төслийг оруулахгүйгээр цаанаа одоо ашиглах боломжтой байгаа их үсвэр бол зээлийн 2.2 их 80 төгрөг буцалтгүй тусламжийн 200 тэрбум төгрөгийн их үсвэр байна. Энэ бол хэрэгжиж байгаа төслүүдийнхээ зээлийн 85% нь цаашд ашиглах боломжтой, буцалтгүй тусламжийн 70% нь ашиглах боломжтой их үсрүүд байна.
хаашл. За одоо таштандгийн гам